ер нь баг 100% одоо орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа төрийн өмч томоохон компаниудын офис нь Улаанбаатар хотод байдаг юм аа. Тэгэд энэ дээр бас захиргаа удирдлагын чиглэлийн маш олон одоо орон тоонууд байж байгаа. Энийг ер нь одоо орон нутг руу тухайн одоо дэргэдэх аймагт нь сумд нь одоо нүүлгэж тэнд нь ажиллах бас олон талын ач холбогдолтой туурхай хаан дэргэд томоохон үйлдвэрийн хаан дэргэд бас удирдлагууд нь байх өдөртөдмийн үйл ажиллагаанд бас хяналт тавьж байх орон нутгтай харьцаж байхад бол бас их дөхөн болох юм болов уу гэж бас бодогдож байдаг. Ажил төрөл хөөцөлтөд явхад дарга захирал нь бүгд Улаанбаатарт байж байдаг. Тэгээ өндөр үнэтэй офис юмд одоо түрээслэл ингээл хотын төвөрлөлт голдуухан байж байдаг. Энэ дээр бас нэг эргэж харах юм бол хэмнэлт хийчихэр зүйлүүд бас харагдаж байдаг. За мөн одоо бас энэ төрийн өмчт компаниуд ажиллаж байгаа ажилчид бас өөр орон нутгаас өөр аймаг Улаанбаатар хотоос бас зарим нэг аж ахуй нэгжийн ажилчдын бүр дийлэн хувь нь явдаг. Тэрийгэ зөөх, авчрах гээд маш их зарлж хэрэгдэл гарч идэв учраас аль болохоор одоо ажилчтаа тухайн одоо аймаг сумынхаа орон нутгад одоо ажиллаж амьдардаг тэнд хөдөлмөр эрхлэх албанд нь бүртгэлтэй байдаг шинэ хүмүүсээсээ одоо улсын хүчнийхээ нөөцийг цаашдаа бүрдүүлээд ингээд одоо тухайн сум аймагт нь одоо өөрсдийнхөө аж ахуй нэгжийн одоо ажилчдыг байрлуулах одоо байр сав хороолыг одоо цаашдаа бий болох байдлаар зохицуулах юм бол төвлөрлийг бууруулахад бас томоохон бас нэмэр хандуу оруулах байх гэж боддог. За дараа нь мөн төрийн өмчт компаниуд маань ханган нийлүүлэлтүүд хийж байгаа. Маш олон төрлийн тээвэр, хоол ундаас ахуулаад одоо маш олон төрлийн одоо хүнсний бүтээгдэхүүн гээд энийг орон нутгад үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүдийг дэмжих байдлаар тэнд одоо үйлдвэрлэл үйлчлэгээ эрхэлдэг иргэд хоршоог дэмжих байдлаар цаашдаа явах нь бас одоо энэ төвлөрлийг бууруулахад бас нэлээд ач холбогдолтой, зардал чирэгдэл одоо хэмнэхэд бас ач холбогдолтой байх юм уу гэж одоо бас харагдчих байдаг юм аа. За мөн дараагийн дугаарт одоо энэ автомашинуудыг төрийн өмчийн бодлого зохицуулалт дээр одоо зарж худалдаж борлуулах асуудал бас яригдчих явах шиг байсан. Тэгээд энэ дээр бас хөдөө орон нутагт сая ялангуяа тойргоор явж байхад бас хэд хэдэн сумын засаг дарга унаа уншмуутай явж байх жишээтэй түргэн тусламж онцгой байдал цагдаа гэдээ ялангуяа газар нутаг томтой хөлийн бомбтууд ихтэй байгаль орчин уулуурхан их одоо үйл ажиллагаа явуулдаг бүс нутагт бол төрийн албан байгаль орчны алба гэдэг одоо олон төрийн албатуудноос унаа унц муутай байгаа байдал бол харагдчих байдаг аа. Тийм учраас сэнгэл дарга энэ дээр одоо танай байгууллага бодсон төлөвлөсөн шилжүүлэх тал дээр тийм юм байна уу. За дараагийн дугаарт энэ аж ахуй нэгжийн орлогын албан татварыг хөнгөлж хөлөөлдөг бол маш зөвөө. Би энийг одоо 100% дэмжиж байгаа. Аль болохоор Улаанбаатар хотоос салсагдсан аймаг суманд үйл ажиллагаа явуулж байгаа бол аж ахуй нэгжийн орлогын албан татвар, хүний орлогын албан татвар, бусад татваруд дээр нь бас баг зэргийн одоо хөнгөлт чөлөөлт үзүүлдэг цалин хөлс нь бас арай ахуй байдаг. Их мэтлэн арга хэмжээ ав бол бас ач холбогдолтой байх болоо гэж бодож байгаа. За өөр зүйл алгаа. За 89-р микрофон дээр цангал дарах. За Наран Баатар гишүүний асуултанд хариулъя. За таны хэлж байгаа асуултуудтай бол 100% санаалдаг байгаа. Ер нь төрийн өмчийн бодлого төлөлтийн газраас төрийн болон төрийн өмчийн оролцоотой компаниудад ерөнхийдөө яг тийм шаардлага тавьж байгаа. Тухайлбал юу гэхээр худалдаа авалтыг бол ерөнхийдөө бол дотоодын үйлдвэрлэлийг бас дэмжих хэрэгтэй. За ажиллах хүчний хувьд бол тухайн орон нутгаас нь бол эхний ээлжинд бол ажиллах хүчийг бол авах тухай асуудлыг бол бид бас ерөнхийдөө бол удирдам чиглэлөөр гэж ажилдаг. За хөдөө орон нутгад юу машинуудын тухай гэх юм бол бид ерөнхийдөө бол хөдөө орон нутгаас бол машины хүсэлт бол их ирдэг. Тэгэхээр бид бол энэ хүсэлтүүдийг бол бүгдийг англиад одоо үндсэндээ дуус ангилсан байж байгаа. Тэгэхээр хөдөө орон нутгад нэг ялангуяа алсагдсан аймагуд олон хилийн бомбтой ийм аймагуудаас бол 9 саналийнхан дагуу бид хорооныхаа хурлаар оруулаад машинуудыг бол бас аймагт бас хуваарлах ийм хөлбрүүд яригдж байгаа. Энийг бол хийнэ. За, өсөн хурлын гүшүүн Цэндэн Сандаг өчөр асуулт асууна. За, баярлалаа. За, энэ
Төсвийн дотоодыг дагсан орж ирсэн хуулиудыг үзлэрэмтлээ дэмжиж байгаа ма. Төрийн эмнэлтийн хуулийн 5 дээр дэд орлогч дарагдсан байгаа ма. Тэгээ энэ манай төрийн эмчийн компаниучин дандаа захирал, дэд захирлууд гэж явдаг. Тэгээ нөө будаач будаач гэхээр сахлаа будаа өчээр бас хитрхий бас туушруулсан байшгүй. Нэгч дэд захирал гэдэг юм уу орлогч дараггүй байхаар